Сайн байцгаана уу, хүрхэн хүндэт үзэгчид ээ, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. Зар мэдээ сурталчилгаа саний редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараараа зар сурталчилгааны салбарт тасралтгүйгээр 19 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж буй бизнес мэдээллийн шилдгийн шилдэг азтантай сонин болох зар мэдээ сурталчилгаа сонинд ямар өнгөт реклам зар сурталчилгаа байрсан талаарх мэдээллийг үзэгч та бүхэндээ тайлбарлан хүргэх болно. Олимп хотхон тайван амьдрал, тухтай орчин. Эхэнд танилцуулагдах рекламаараа Asian City 60 айлын орон сууцыг онцолж байна. Тус байр маань 100% ашиглалтанд орсон байр бөгөөд хоёр өрөө цөөхөн байруудаа худалдаалж байна. Танд танилцуулж байгаа эдгээр байрнууд нь 41-ээс 58 м квадраттай байрууд бөгөөд 100% ашиглалтанд орж улсын комисс хүлээж авсан байр юм а. Хаяг байршил Сонгинохайрхан дүүрэг Москва хорооллын замын урд талд байрлалтай. Харилцах утсуудаараа 95 95 90 99 96 96 90 99 утсуудаа борлуулалтын албаны менежерүүд нь тус тус байршуулсан байна. Үзэгчдэд танилцуулах дараагийн реклам маань Encanto Town. Энэхүү хотхон маань 2 дугаар ээлжийн байрандаа захиалгаа хүлээн авч байгаа юм аа. Танд хүргэх мэдээллүүдээс товч танилцуулбал тус байр маань Герман болон Солонгос, Оросын холбооны улсын сантехникийг хэрэглээд мөн Солонгос улсын LG брендийн 3 давхар шилтэй вакуум цонх, Оросын CAM кабелийн цахилгааны утсууд, Оросын Lek брендийн цахилгааны тоноглолуудаар тус тус тоноглож байгаа бөгөөд Туркийн Fansa брендийн радиатор, Солонгосын галын дохиоллын системүүдийг тус тус байрандаа суурилуулж өгөх юм байна. Борлуулалтын албатай холбогдох утсыг үзэгчдэд танилцуулъя. 94 тэг 1 88 58, 94 тэг 2 88 58, 94 тэг 3 88 58 утсаар холбогдоорой. Борлуулалтын алба байрлаж байгаа хаяг Баянзүрх дүүрэг 26 дугаар хороо Их Монгол улсын гудамж 307 буюу Оргил худалдааны төвийн 3 дугаар давхарт байрлаж байна. Танд санал болгож байгаа метр квадратууд нь 305 дугаар байрны хувьд А сууц буюу 149 153 метр квадраттай дөрвөн өрөө байр, В сууц буюу 142 106 метр квадраттай дөрвөн өрөө байруудаа. 306 дугаар байрны хувьд метр квадрат арай багатай буюу 87 185 мөн 142.6 метр квадратуудтай тус тус захиалгаа хүлээн авч байгаа юм байна. Энэхүү танилцуулагдаж байгаа рекламууд зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарт хэвлэгдэн гарсан рекламууд үзэгч та бүхэнд тайлбарлан хүргэгдэж байна. Та сонины худалдан авалтаа хийж хараахан амжаагүй байгаа бол Улаанбаатар хотод байрлалтай 200 гаруй сонин борлуулах цэгүүд болон номын сүлжээх дэлгүүрүүдийн салбар дэлгүүрүүдэд хандаж сонины худалдан авалтаа хийхээс гадна зар сурталчилгаагаа өгөх бүрэн боломжтой юм аа. Дараагийн танд хүргэх реклам Их уудам компани өрөмдлөг гүний худгийн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг компани байна. Тус компани маань уст цэг тогтоох хайгуулыг үнэгүй хийхээс гадна усны насос, иж бүрдэл мөн монтажийг үнэгүй хийж өгнө. Мөн баталгаат хугацаа болгож өрөмдлөг хийсэн газартаа 2 жилийн баталгааг амлаж байна. Гүний худгийн өрөмдлөгийн тус компани нь компрессорын түрээсийн үйлчилгээг бас давхар үзүүлдэг юм байна. Харилцах утсуудаараа 99 11 67 54, 99 11 тэг 2 58 утсууд тус тус байршсан байна. Дараагийн танилцуулагдах реклам сонины нүүрэг хэсэгт байрласан компьютер центр худалдаа үйлчилгээний төв юм аа. Хотын А зэрэглэлийн онцлог бүсэд та үйлчилгээ болон офисын талбай захиалгыг хүсэж байгаа бол дараах реклам зар сурталчилгаанд анхаарлаа хандуулаарай. Тус барилга нь нийслэлийн Сүхбаатар дүүрэг 9-р хорооны нутаг дэвсгэрт Чингисийн талбайгаас 1200 м, Дөлгөөнүүр зочид буудлаас 200 м бөгөөд Гэрэл төвийн замын эсрэг талд байрладаг. Зойрын давхраас 5 дугаар давхар хүртлээ компьютер мэдээлэл технологийн Монголын хамгийн том худалдааны төв байхаар төлөвлөгдөөд байгаа бөгөөд 7-оос 13 дугаар давхрыг А зэрэглэлийн офис байхаар төлөвлөсөн байна. Үеийн үед өвлөгдөх үнэ цэнэ үл алдах үл хөдлөх хөрөнгийг та үр хойчдоо үлдээхийг хүсэж байгаа бол офисын талбай 10-аас 900 метрт захиалгаа өгөх, мөн үйлчилгээний талбай 12-оос 200 м квадратад захиалгаа өгөх боломжтой юм а. Ашиглалтанд бүрэн орох хугацаагаа 2015 оны 3 дугаар улирал буюу 9 дугаар сард гэж онцолсон байна. Сүхбаатар дүүрэг Гэрэл төвийн замын эсрэг талд байрлах тус төвд маань та үйлчилгээний болон офисын талбай захиалснаар. Танд дараах давуу талууд үүсгэнэ. Хотын А зэрэглэлийн бүс төв зам дагуу байрладаг, мөн өндөр хүчин чадалтай агаар чигшүүлэгч, цэвэршүүлэгч системийг суурилуулж өгнө. Нэгдсэн камер дохиолол дууны системтэйгээс гадна зойрын давхраас 6 дугаар давхар хүртэл хос урсдаг шаттай. 2000 м квадрат бүхий зогсоол ногоон байгууламжийг шийдэж өгөхөөс гадна тус бүр 1000 кг буюу 13 хүний даац бүхий зорчигчийн өндөр хурдны 3 ширхэг ухаалаг лифттэй. Төсөл хэрэгжүүлэгчээр Угалз холдинг компани ажиллаж байгаа бөгөөд захиалагчаар Монгол IT 5 харилцах утсуудыг танилцуулъя. 95 Т 2 99 39 94 Т 2 99 39 гэсэн утсуудаар та бүхэн борлуулалтын менежерүүдтэй тус тус холбогдож болох нь. За, үзэгчдэд танилцуулах дараагийн орон сууцны реклам бол Өргөө 69 буюу 100% ашиглалтанд орсон орон сууц юм аа. Энэхүү орон сууцанд та дараах метр квадраттай байруудыг худалдаа авах боломжтой. 100% ашиглалтанд орсон тус байр маань 15 давхар 140 айлын орон сууц юм аа. Танд танилцуулж байгаа метр квадратуудын хувьд 60 127 метр квадраттай 2 өрөө, 79 метр квадраттай 3 өрөө, 49 119 метр квадраттай 2 өрөө, 53 187 метр квадраттай 2 өрөө, 79 91 метр квадраттай 3 өрөө байрнуудаа худалдаалж байна. Урьдчилгаа 30% төлөөд үлдэгдэл 70%-ийг 8 дээр нэмэх хасах 8%-ийн ипотекийн орон сууцны зээлээр худалдаа авах боломжтой бөгөөд тус байр маань хотын А зэрэглэлийн онцлог бүсэд байрладаг бүрэн зутгамал орчин үеийн хэв маяг нэгдсэн харуул хамгаалалттай байр юм. Борлуулалтын менежерүүдтэй холбогдох утсыг үзэгчдэд танилцуулъя. 99 Т 3 90 96 96 55 90 96 гэсэн утсуудаар холбогдож 100% ашиглалтанд орсон Өргөө 69 байрнаас сонголтоо хийх бүрэн боломжтой. Зар мэдээ сурталчилгаа сайны редакцийн зүгээс нэгэн шинэлэг үйлчилгээг хэрэглэгчдэд бариад байгаа. За, энэхүү үйлчилгээ бол та зар мэдээ сурталчилгаа сонийг онлайн хэлбэрээр худалдаа авах боломжийг олгож байгаа ePay цэг зар мэдээ цэг мн хэмээх үйлчилгээ юм аа. Энэхүү линкэд хандсанаар та сонины сүүлийн 2 дугаарыг банкны карт ашиглан онлайн хэлбэрээр төлбөрөө хийн худалдан авах боломжтой юм. Хамгийн сүүлийн шинэ дугаар маань Мягмар Баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд бэлэн болдог байгаа. За, энэхүү хэсэгт та хэрэглэгчээр бүртгүүлснээр сонины архив хэсгээс сонины сүүлийн 2 дугаараас өмнөх дугааруудыг архив хэсгээс үнэгүй үзэх боломжтой юм аа. За, энэхүү хэсэгт та хандалт хийн сонино онлайн хэлбэрээр худалдаж аваарай. ePay цэг зар мэдээ цэг мн сайт руу зочлоорой. Та хотын А зэрэглэлийн онцлог бүсэд байгууллагынхаа үйл ажиллагааг явуулах үйлчилгээний талбай, офисын талбай худалдан авахар төлөвлөж байгаа бол дараах мэдээлэлд анхаарлаа хандуулна уу. Манай барилга нь нийслэлийн Сүхбаатар дүүргийн 9-р хорооны нутаг дэвсгэрт буюу Чингисийн талбайгаас 1200 м, Дөлгөөнүүр зочид буудлаас 200 м, Гэрэл төвийн замын эсрэг талд байрлана. Зойрын давхраас 5 дугаар давхар хүртэл компьютер мэдээлэл технологийн Монголын хамгийн том худалдааны төв 7-оос 13 дугаар давхар нь А зэрэглэлийн офис байхаар тус тус төлөвлөгдөөд байна. Захиалга хүлээн авч байгаа үйлчилгээний талбай 12-оос 200 м квадрат, офисын талбай 10-аас 900 м квадрат. Захиалга өгөхийг хүсвэл та дараах утсанд холбогдоорой. 95 Т 2 99 39 94 Т 2 99 39 95 Т 2 99 39 94 Т 2 99 39. Би танд үеийн үед өвлөгдөх, үнэ цэнээ үл алдах, үл хөдлөх хөрөнгөтэй болох боломжийг санал болгож байна. Ингээд энэ удаагийн нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Сувгаа тааруулж бидэнтэй хамт байсан үзэгч танд баярлалаа. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай үзэгчид ээ.